Зис бол үнэхээр гайхамшигтай зүйл. Монголчууд бол эрт үеэс бүгд л зэсийг хэрглэж идэлж ингэж хэрглэж явсан. Бидний өвөө тэр өвөө эмээ за тэрнээс өмнөх үеийнхэн ч гэсэн бүгд л зэс одоо данх тунхуу те одоо хамаг ий дүрмэд авч явдаг байсан. Энэ зэс идэл бол өөрөө одоо ингээд дэлхийн нийтээр судлагдаад ирэхин цагт бол бактерийн эсрэг бүр 99% бактерийн эсрэг үйлчлэгээтэй зэсээр бол ер нь эрүүл байхын гол үндэслэл гэдэг утгаар нь бол сүүлийн үед нэлээд бас тайлбарлагдаж байна. Хүн тээврийн энэ автомашинуудыг дизель хөдөлгүүртэй байлаа гэхэд одоо бол цахилгаан болгох юм үе шат руу шилжиж байна. Тэгэхээр цахилгаантай холбоотой зэсийн асуудал бол улам л эрдэлтэн нэмэгдэж байгаа. Тийм учраас бид хүн төрөлхтөнд ганц одоо Монгол улсад биш ер нь хүн төрөлхтөнд эрэлт ихтэй байгаа зэс бүтээгдэхүүнийг гаргахад эрдэнтийн овоо эрдэнт үйлдвэр бол одоо тасралтгүй л ажиллаж байна.